Сайн байцгаана уу? Монгол орныхоо 408 зохиост хичээн суралцаж байгаа 12 дугаар ангиа төгсөж байгаа эрхэм дүү нараа. Энэ жил 48 мянга гаруй сурагчид бол төгсөх нь. Тэдгээр сурагчдаа зориулан тэтгэлэгтэй суръя уриатай Суръя цэг мн платформын зүгээс сурагч тус бүрт энэ системийг ашиглах 70 мянган төгрөгийн одоо үнэ бүхий эрхийн бичгийг болвол та бүхэнд өгж байна. Энэ системээр орж өөрийнхөө олон улсын бүх тэтгэлгийн мэдээллүүдийг, сургуулиудын мэдээллүүдийг хэлнийхаа долоон хэлэнд тус бүрд нь төвшөнгөө тест өгж хянах, олон улсад суралцах боломжууд, санхүүгийн боломжууд, зан чанарын тестүүд гээд маш олон тестүүдийг хувь хүнийхээ хөгжилд зориулж өөрчлөж, шинэчилж системийн тусламжтайгаар болвол өөрийгөө тодорхойлох бүрэн боломж нь бол нээгдлээ. Мөн олон улсад тэтгэлэгтэй суралцаж чадсан залуучуудын үнэ цэнтэй зөвлөгөө мэдээллийг бол нэг дороос авах боломж нь бол нээгдсэн. Ингээд энэхүү системийг өөрийнхөө нийгмийн сүлжээ Facebook, Instagram, TikTok тэр бүх сүлжээнүүддээ бол найзууддаа хүргэхээр share хийж туслаараа, дэмжээрэй, хүргээрэй. Мөн өөрийнхөө ашигладаг имэйлээр бүртгүүлэн орж дээрх бүх боломжуудыг ашиглаарай гэж манай платформын зүгээс бол та бүхэндээ зориулж байгаа юм шүү. Ингээд тун удахгүй эрдмийн далайд сэлүүрдэх их үйлсэд нь бол өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Тэтгэлэгтэй суръя уриатай Суръя цэг мн-д зочлоороо та бүхнийг урьж байна.